Сайн байцгаана уу? Та бүхэндээ оройн мэнд хүргэе. Яруу найрагч би Энхтуяагийн "Охин өрөөн хайр хэмээх шүлгийг уншъя. Охин өрөөн хайрал, омогдод загнахдаа ч хайрал, охин өрөөн хайрал, овиргон зэмлэхдээ ч хайрал. Нар ханын толгойд буухад хаяа нэг сэрэг бүү зэмлэ. Насаараа тэр чинь өглөө босох хүн төрсөн гэртээ л нойроо аваг. Нар шингэж үдшийн хар чийг унтал найз нартайгаа дуулалдаг. Насаараа тэр чинь айлын голомт манаж морин төвөргөн хүлээнэ. Энхрийн гарын хурууг нь чилтэл гэр зуур зарахдаа. Ээжийн цай уулгаж аавын үгээр энхрийл. Эцгийн гэрээс гармагц эрийн гарт нухлагдана. Харийн газар одож хадмын нуур царайчилна. Насаараа уухгүй амтат цайг нялх багад нь гэрт нь уулга. Насаараа амсахгүй жаргалыг нялх багад нь тооноцод нь эдлүүл. Насаараа сонсохгүй энхрийн үгийг нялх багад нь гамнахгүй хэл. Насаараа нууж урсгах гашуун нулимсыг бодож цөөн уйлуул охин өрөөн. Хүний гэргээ болох гэж гангар шаазан шиг хагарна. Хүүхэн хонгор өрөө гарын алгандаан энхрийл. Хүй орчлонгийн жамтай тэнцвүүлж түүнэн хайрал. Хөөрхөн хонгор айланд нь эрхлөөлж түүнээ хайрал. Үрийн эх болох гэж алтан заадал сална. Үүлэн хонгор үрээ тэнгэрийн мандалдаан эрхлүүл. Уйлан дуусдаггүй хорвоод балчиртан намжиж жаргаа. Үс гизгээн сайтал үнэн шаналхыг нь болгоо. Зөөлөн булбирай хурууг нь зүү тастай шадарлуул. Зүйдэл оёдлын хорвоод охин өрчин төрснийг сана. Зөөлөн хонгор аашийг нь зүйрвэхтэй шадарлуул. Зөвлөх хэлцгийн хорвоод охин өрчин төрснийг сана. 10 жил зэмлээд ч ухааруулж амжаагүй үгийг чинь анхны өрн төрөөд үдшийн шөндөн ухааруулна. 20 жил дуудаад сэрээж чадаагүй нойрыг нь хонгор өрн төрөөд үүрийн жавраар ч хулжаана. Охин өрөө энхрийл очлонгийн зовлон цадахын цагтаа огшуу нулимсандаа живэхийн цагтаа хожимоо нэг дурсана. Аавын гэрт жаргасан даа гэж хэзээд нэг тайтгарна. Ээжийн өвөрт эрхэлсэн дээ л гэж эрхгүй нэг гоожирно. Охин өрийн хайрал. Хясаа сувдаа нуудаг шиг хайрал. Охин өрийн хайрал. Үүл усаан хураадаг шиг хайрал. Охин өрийн хайрал. Уул эрдэнээ нуудаг шиг хайрал. Охин өрийн хайрал. Ус загсаан цэнгүүлдэг шиг хайрал. Хатуугаас хатуу үгийг хандлан сонсноо үрчинэ. Хавраас намар хүртэл төрхөндөө очиж хэлэх үү? Хайртай охиноо зэмлэхдээ харцаараа ч болов энхрийл. Хаврын шувуу шиг намрын жимс шиг үгийг охиндоо хэл. Бусдыг хайрлах гэж төрсөн юм охин өрөөн энхрийл. Буцаж урсдаг ус байхгүй. Эргэж та нарыг хайрлахгүй. Эргүүлэхт орчлон харин охин өрийг чинь хайрлахгүй. Энэсэгт хацраар гэрэлтэвч зовлон та нарт харагдахгүй. Үндэс нь газарт, цэцэг нь тэнгэрт. Үнэ лүгээ адил санаж охин өрөөн хайрал. Тэнгэрт нар ч бий, хур ч бий, аянга ч бий. Тэнгэрэлэг охин өрийг чинь жаргал ч тосно, зовлон ч тосно. Хөөрхий түүнийг нялх багад нь жаргаа. Хүүрнэн суугаад яах вэ? Орчлон түүний багш юм. Хүний л гарт очих бүсгүй түүнийг эрхлүүл. Хүний л эрхэнд жаргах охин өрөөн хайр л.